Hi. Бид хоёр ажил дээрээ байна. За хана түрүүн Маркус чам руу ярьсан гээд юу гэсэн гэлээ? <laughs> Юу гэсэн? Би нэг юу оллоо. Тэгээ нэг юм оллоо. Чамаас асууж уу гэхгүй. Юу олсон гэсэн чинь эхлээд 500 крон олсон гэ гэрээс хаанаас гэсэн чинь гэрээс. Тэгээд би нэг ийм хайрцагтай нөө цагны хайрцагтай юм оллоо. Тэр юу юм бэ гэсэн. Мэдэхгүй яг юу юм надад чи аав мэдэхгүй байх гэсэн чинь эгд жирэмсэн юм уу гэхгүй. Тэгэхээр хоёулаа очиж аав наа завгүй нэ хоёулаа очиж байгаад ярих юм. Тэгээ өнгөрөөсөн. Өнөөдөр очиж байгаа хоёулаа асуух уу? А? Юу гэж асуух уу? А? Юу гэж асуух уу? Тэр нөгөө анх мөнхийн нөгөө жирэмсний тест байгаа байхгүй юу? Тийм үү, цагны. Тэгээ угаасаа би нөгөө тэр цагны энийгээ солих гээд тэр чигээр нь аваад тэгээд би нөгөө чи өрөөндөө өрөөндөө тавьчихсан. Дээр тавьчихсан. Тэнгүүт л авсан юм шиг. Тэгээ ээж жирэмсэн юм уу? Тэгээ яагаад надаас асуухгүй чамаас асууж байгаа? Ер нь чамаас биш эхлээ надтай ярьдаг ш тэр хоёр чинь. Эхлээ надтай яриад тэгэнгүүтээ одоо юу гэдгийг би болохоор ээжээсээ асуу гэхээр тэгээд чамтай ярьдаг. Тэгвэл надад мэдэгдэхгүй их юм болдог байхаа тий та гуравт. Аймар их юм болчих шүү дээ. Юу ярьж байгаа? Гэр бүлийн зүгээр мап ажиллаад байгаа юм шиг тэрүүгээр. Гэхдээ бардаггүй ш чам. Анхлаа бид гурвын барахгүй юу? Анхлаа чи бараг надад шинж байгаа шүү. Манай гэрт ингээ хоёр пракс байдаг байхгүй юу? Анхлаа мөнхөлөө бид гурвын пракс Жасмин Маркус Ама гурав нэг пракс байхгүй юу? Анука хэний пракс таа? Анука дундыг барьдаг. Бараг л миний талд орно доо. Яа, за очиж байгаа тэгвэл ажлаа тараад очиод шууд асууя те. Юу ч асуух вэ? Би тэгсэн ахгүй очиж байгаа. Жирэмсэн гэж хэлэх үү? Жирэмсэн болчихсон гэж хэлэх үү? Сюрприз гэж. А? Яах юм харъя те. Хар яах нь реакцийг харъя. А? Мэдэхгүй зүгээр. Мэдэх үлээ тэр мэднэ өстэй. Мэддэг болоод надаас ээж жирэмсэн юм уу гэж асууж байхгүй юу? Харин тийм юм бай. Би нөгөө жоохноор нь санаад чи нөгөө анх мөнхийн нөгөө нэг жирэмсэн гэдгийг хэлэхэд яаж ясныг санаж байгаа ёстой. Мэдэхгүй тэгээ тэр үед чи юм байхгүй. Тэр үед чи нөө уц шингээс байрдаггүй. Одоо тэгэл янз бүрийн юм аа. Чи яаж нэг мэддэг юм бэ? Аа, TikTok-оос харсан, марсан, YouTube-ээс харсан ч гэдэг юм. Тэгж хэлдэг байхгүй. Тэгэхээр тэр зүгээр тэгээ яриа үзье. Царайны мэдгүй мэдгүй нь хамаагүй шүү дээ. Юу гэх нь хараа. Дүүтэй боллоо баяр хөөрье. Тэгээ тэгээ яана орой уулзъя, орой юу болох нь уулзъя. Энэ тэр тахай. 200. Вау, амар их мөнгөтэй болсон шүү дээ. Маркус ингэж хэлээ. Маркус яасан гэдэг юм? Юу юм? Hittat What? 508, Va? 2, 4, 6, 8, 10, 12. 15. Ah, 15. Maybe. Ясмин юу? Det gamma. Är det gamma? Är det gamma? Gratis. Gratis. Gratulera mig. Är du gravid? Ja. Igen? Ja. Vi har nu Анх Анх мөнх redan 5 år. 5 нас хүрэл. Гоё гоё. Vill inte ha mer? Vill inte ha. Till? Nej. Marcus, vad tycker du? Vill du ha mer? Akule mukule räcker. Nej. Jo, akule. Ni är bara 5. Det räcker. 5 är mycket. 5 barn. Tänk om det är tvillingar Nu igen. vi måste ha 6 eller 7. Tänk om 8. Typ 3 stycken. Nej, det är kanske tvilling. Ja, men triplets. 3 barn. Nej, jag tror inte. Är du säker den är inte Мэн gammal? Баяр хүргээч ээждээ аавдаа. Jag tror du skämtar. А? Jag tror du Är det skämt? Skönt гэж юу гэсэн үг юм? Skojar. Nej. Men den Det går inte skoja såna grejer. När gjorde ni det? Va? Är du säker? Jo. Titta. Det är större min mage. Men det är en liten månad. Visst? Mamma skojar, mamma skojar. Nu det räcker. Och hon skojar. Tack och lov. Hon skojar. Би бараг skojar юу. Шууд шоконд орчих хоёр. Jag hoppas att ni ska inte göra det längre. Ankulle mukulle räcker. Аа. Den såg jättegammal så jag visste att det var skit. Rätt det eller? Ja, gravidtest. Att se om man är gravid eller inte. No. Good morning. Сайхан амарсан уу? Блинда. Блинда яах ингэх юм уу? За. So, окей. За. Аа, анх намайг Блинда гэдээ өрөөлөө дагуулж орно гэнэ. Анхлаа өрөө цэвэрлэнэ гэсэн. Блинда? Окей, энд аниалах юм уу? Nej. Окей. За, одоо онгойж болох юм уу? Va? Аа, ваа. Ваа, ямар гоё юм бэ? Чи стенда хийсэн юм уу? Ja. Ваа. Ваа, супер фин. Ямар гоё юм бэ? Бас энд тавьсан юм уу? Яа. Өрөөгөө цэвэрлсэн юм уу миний охин? Ха? Сада? Jättefin. Oh my god. Чи ёстой нээрээ duktig юм аа. Ёстой мундаг юм аа чи. Яа, баярлалаа анхулаа. Баярлалаа. Ээж нь гал тогоо цэвэрлж байсан чинь ээж та энийг цэвэрлж би таны юуг унтдаг өрөөгөө цэвэрлэе гэдгсэн байхгүй юу? Тэгсэн чи хостойгоо цэвэрлсэн байж тээ. Ваа. Ямар гоё юм бэ? Папа. Ёстой гоё. Ёстой гоё цэвэрлсэн байна даа миний охин. Папа. Энэ цэцэг маань яах Папа, папа, папа. Oh my god. Энэ цэцэг маань яах вэ? Папа, папа. Мундаг. Баярлалаа миний охин. Папа. Баярлалаа. За манай Монголыг ингээд анзаараад хараад ингээд хүмүүс бас аюух холбогдож Мөнхүлээ зүгээр байна, аутизмтай биш байна, гайгүй байна гээд ингээд холбогдоод хэлдэг. Тэгээд бүх зөвлөгөө өгдөг, бичдэг, коммент бичдэг хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээ аутизмын хүрээний эмгэгтэй аутизмтай байна гээд бид нар өөрсдөө бол онцлоогүй. Зүгээр яг хэлэхэд удаа орж байна. За хүнтэй харилцаж байгаа асуудалтай байна ч гэдэг юм уу. Иймэрхүү шинж тэмдэгтэй ерөнхийдөө 2 жилийн өмнөөс эмнэлэгт одоо яг нөгөө хариуцсан тийм хүмүүст ингээд очиж оношилгоо одоо юу гэдгийг ажиглалт их хийдэг юм лээ. Ажиглаад ингээд явсан. Тэгээ тэрний үндсэн дээрээс ингээд одоо яг мэргэжилтэнгүүд нь гаргасан ийм онш байхгүй юу? А харьцангуй миний хувьд бол миний анзаарснаар харьцангуй Мөнхүүлээ гайгүй, хөнгөн ер нь аутизмтай байлаа гэхэд ерөнхийдөө нэлээн хөнгөн шатных байхаа гэж би дүгнэдэг. Тэгээ нэлээн их тэсвэр, тэвчээр, харилцааны ур чадвар ер нь нэлээн тийм хүүхэдтэйгээ нэлээн тулж ажиллах ийм шаардлагатай юм шиг анзаарагддаг. Тэгээд ерөнхийдөө би болон Сүхэ бид хоёр ер нь ажлаа багасгаад Мөнхүүлээтэйгээ илүү ойрхон байж, илүү их цаг гаргаж, Мөнхүүлээгээ илүү их нийгэмшүүлье, Мөнхүүлээдээ илүү их зааж сургая гэсэн төлөвлөгөөтэй. Ерөнхийдөө ажил мажлаа багасгаад ингээ явж байгаа. Тэгээд аутизмын хүрээний эмгэг болохоор ер нь харилцааны л эмгэг юм билээ. Нийгэмших, одоо нийгэмшихээс нийгэмшлийн хоцрогдол гэх юм уу, ерөнхийдөө нэлээд олон хавсарсан тийм хоцрогдол байдгийн билээ. Мөнхүлээгийн хувьд болохоор хэл ярианы хоцрогдол. Тэгээ дээрэс нь өөрийгөө илэрхийлэх, за тэгээд нийгэмших, нийгэмд ингээд орж нийгэм дотор одоо өөрийгөө илэрхийлэх ч гэдэг юм уу, иймэрхүү хэдэн шинж тэмдэг, хэдэн шинж тэмдгийн ийм хоцрогдолтой байгаа. Тэгээд бид хэд одоо тал талаасаа л хүүгээ дэмжиж, тал талаасаа л хүүгээ хөгжүүлэхээр ингээ ажиллаж байна. Ер нь бол нэлээн их тэсвэр тэвчээр ээж ааваас болон багш те эгч ах дүү нар эргэн тойрноос нэлээн олон тийм юу шаардлагатай байдаг юм билээ. Тэсвэр тэвчээр одоо ойлгох юм чадамж их шаардлагатай юм санагдсан. Байж мөнгө олно. За, мөнгө олоорой. Олоорой. Ээж нь олох уу? Мөнгө олоорой. Нү та нэ хордлоорой, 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 хордлоорой. Ваа. Я я. Я я. Я я. No no no. Тэгэхгүй. Тэгэхгүй. Тэгэж тоглохгүй. Өнгөрдөг штэ. За, тэгвэл хураа бүгдийг. Бүгдийг хураа. За, хураа. Хураа. No. Хацар? Аа, окей. Хацар. Хамал бата. ла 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 ла. За, ээж нүүрээ будчихсан байгаа штэ. Та хоёр мэдэж гинэ үгүй юу? Нүүрээ будчихаад ах чинь гацар ам бариад ах юм. За, гаръя, явъя. Явъя, явъя, явъя. Клипа хор. Явъя, үсээ засуулъя. Үсээ засуулахаар явъя. Я я я я. <laughs> Бид байна. Hamburger. Гоё энэ хамбургер? Ja. Yummy. Ээж нь цаас аваад ирэх үү? Окей. За, smakelijk maaltijd. Voorspoed. Oei. Voorspoed. Maar mag ik? Bitte. Voorspoed. Аа, болно одоо. Яа, миний хүү чи зураг авах болоод байгаа юм уу? Ингээрэй. No. Burger. Яа, Рушкана. Аа, наа чи ямар гоё юм бэ? Mommy, Mommy. Mommy. Ой. Ой, hey, hey. Hey. Look. Ингээрэй. What? Үсчин явж байна. Hey. Үсчин явж байна. Манай хоёр дулаарсан чи ийм болгон өмсөөд гарна гэнэ. Анхуулаа. Нааш миний охин.